Халелуя. Есүс Христэд алдраг байх болтугай. За бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхнийг харсандаа маш их баяртай байна. За бүгдэнд нь эзний өдрийн мэндийг хүргэж байна. За та бүхэн найз нөхөд рүүгээ дамжуулаад шеэрлээд за тэгээд хамтдаа өнөөдөр эзний өдрийг хамтдаа сахий, хамтдаа залбирая, хамтдаа эзний үгийг сонсъё, хамтдаа эзэнд өргөл өргөе. Тэгээд хамтдаа өнөөдөр эзний нэрэн дээр нэгдэцгээ яахан дусраа. Халелуя. За 10 сарын 5-ны өдөр Солонгос улс Илсан хотоос та бүхэнтэй мэдчилж байна. За та бүхэнтэй эзний нэрээр мэдчилж байна. Бүгдээрээ сайн байцгаана уу? Халелуя. Таныг харсандаа маш их баяртай байна. За өнөөдөр манай лайв дээр хэн оролцож байна вэ? Таныг харахыг хүсэж байна. Коммент секцээр бас бид нартай мэндэлж бас холбогдоосоо гэж хүсэж байна. Халелуя. Та өнөөдөр хаанаас оролцож байна? Бид бүхэнтэй хуваалцахгүй юу? Өнөөдөр чухал зүйлийн тухай өнөөдөр ярих болно. Эзэн биднэрт саваа бэлтэг гэж хэлсэн байгаа. Халелуя. Юуны түрүүнд бэлтгэлийн ажил маш чухал байдаг. Байшин барихад байшингийнхаа суурийг тавих, тийм үү, дээшээ барих топи, мод, төмөр бүх зүйлсүүдийг бэлдсэн байхад бол байшин барихад хүртэл барих хүмүүс нь хүртэл бэлэн байхад бол дээшээ маш хурдан баригдах байгаа. Тэрнтэй адилхан өнөөдөр бид нар саваа бэлтгэх хэрэгцээтэй байна. Халелуя. За бүгдээрээ сайн байцгаана уу? Эзний нэрээр мэдчилж байна. Хинхэн оролцсон бай? Бид нартай мэдчилэхгүй юу? Таныг харахыг хүсэж байна. Халелуя. За манай Роза их орж ирсэн байна, тийм үү? Роза их Шалом Улаанбаатараас оролцож байна. За манай Бэлхэм энэрэл ихч, манай Цэгийн ихч маань оролцож байна. Харсандаа баяртай байна. Боломж өөр бусад найз нөхөд рүү бас дамжуулж өгөөрэй. Роза ихчийг харсан баяртай байна. Цэгийн ихчийг харсан баяртай байна. 7 хоног нь хэр өнгөрөвдөө. Бид нар л бас зүрх болон лайкийг илгээгээр аханд усраа. Найз нөхөд рүүгээ дамжуулж өгөөрэй. Миний дуу бас хэр сонсогдож байна бас хэлж өгөөрэй. Сүүлийн 2-7 хоног шин тохиргоо, шин камераар бид нар үйлчилж байгаа учраас жоохон тохиргооны асуудал гарч иж магадгүй. За манай мандаа ихч орж ирсэн байна. Шалом. Харсандаа баяртай байна. Мандаа үлдсэн ихч орж ирсэн байна. Халелуя. Гана орж ирсэн байна. Шалом. Харсандаа баяртай байна. За өөр ямар хүмүүс орж ирсэн байна харъя. Халелуя. Өнөөдөр бид нар маш чухал зүйлсүүдийн тухай ярих болно. Яагаад бид нар саваа бэлтгэх ёстой вэ? Халелуя. Эзэн биднийг үнэхээр ерөөхийг хүсдэг байгаа. Харин бид зарим тохиолдолд бэлтгэлгүй байдаг. Бэлэн биш байдаг. Манай байгальд магч орж ирсэн байна. Шалом. Харсандаа баяртай байна. За та бүхэн минь бусад руугаа дамжуул шеэрлээд өгөөрэй аханд усраа. Өнөөдөр аль болохоор олуулаа хамтдаа оролцохыг хүсэж байна. Ребекетеребе шитеребекетеребесе. Рабакатараба шитеребекетеребесе. За хамтдаа залбираад эхлэе аханд усраа. Та бэлэн үү? Амен. Рабакатараба шитеребекетеребесе. Баярлалаа Есүс тань баярлалаа.
Баярлалаа Есүс, танд баярлалаа. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Чин зүрхнээсээ талархъя. Есүс танда баярлалаа. Би хүснээ дахин талархъя. Баярлалаа Есүс, таны хийсэн бүхий зүйл. Би хүснээ дахин талархъя. Баярлалаа Есүс, таны хийсэн бүхий зүйл. Халелуя Есүс Христ. Энэ өдөр таныг урьж байна Есүс Христтэй. Өнөөдөр та биднэртэй яриач. Өнөөдөр та бидэнд хүчийг өгөөч. Өнөөдөр та биднийг зоригжуулаач хэмээн яг одоо бид нар залбирч байна. Есүсээ танд баярлалаа. Есүсээ танд үнэхээр баярлалаа. Та бидний хүч, та бидний бамбай, та бидний сэлэн билээсэн. Танд баярлалаа. Та бидний хорогдох газар билээ Есүс Христтэй. Танд баярлалаа. Өнөөдөр энэ цаг мөчид эзэмнэ. Хэн нэгэнд эзэмнэ амар тайван хэрэгцээтэй байгаа бол хэн нэгэнд эдгэрэл хэрэгцээтэй байгаа бол эзэмнэ. Та бүхий л зүйлээр хангаж өгөр аваа. Өнөөдөр та миний бас амийг бас өдөрдөж. Өнөөдөр та миний амийг тосолж Есүс Христтэй. Та миний амаар бас яриарай хэмээн бид залбирч. Та бидний хоосон эзэмнэ савыг бас эзэмнэ. Өөрийн үгээр эзэмнэ дүүргэж өгөр эзэмнэ. Өнөөдөр яг одоо энэ цаг мөчид эзэмнэ. Бид өөрсдийн савыг эзэмнэ. Таны өмнө авчирч. Өөрсдийн савыг эзэмнэ. Таны өмнө бас эзэмнэ. Гуниг зовлон эзэмнэ. Уйтгар эзэмнэ. Сөрөг дуу хоолой янз бүрийн зүйлсээр дүүргэсэн бол бас яг одоо таны өмнө авчирч. Яг одоо бид бас эзэмнэ. Танаас цэвэршүүлтийг эзэмнэ. Яг одоо танаас бас гуйж. Аава та бидний зүрх сэтгэлийг цэвэрлж өгөөч. Аава та бидний зүрх сэтгэлийг эзэмнэ цэвэрлж өгөөрэй. Өнөөдөр та биднэртэй хамт байж. Өнөөдөр та биднэртэй яриарай. Аава та биднэртэй яриарай. Өнөөдөр эзэмнэ үзэж байгаа айл болгоны эзэмнэ гэрт үзэж байгаа хүмүүс болгон дээр эзэмнэ. Яг одоо тэд хаанч явж иж магадгүй эзэмнэ. Яг байгаа газар нь өөрийн оршихугаараа та хамт байж та тэднийг сэргээж та тэднийг босгож та тэднэрт үгээ өгөөрэй Есүс Христтэй. Өнөөдөр та хамт байгаач. Та биднэрт хамт байгаач. Есүсээ та биднэрт хамт байгаач. Аава та биднэрт хамт байгаач. Өнөөдрийн цуглаанд эзэмнэ та хүчийг өгөөч. Өнөөдрийн цуглааныг ариунсээ та удирдаач. Тань даатгаж. Lead us. Та биднийг удирдан жолоодож. Өнөөдөр эзэмнэ. Ариунсээ танаар бид сангаж. Өнөөдөр эзэмнэ та бидний савыг өөрийн сүнсээр дүүргэж өгөр. Fill us, Lord. Fill us. Таныг бид хүсэмжилж байна. Бүрий илүүгээр зүрхэн байна мутраа хүргэж. Таныг бид хүсэмжилж байна. Бүрий илүүгээр зүрхэн байна мутраа хүргэж та. Сансамбуг ус үсээ адил сэтгэл зүрх минь тань руу тимүүлээ. Та миний
Цорын ганц тэмүүлэл би таныг магтан дуулъя. Халелуя. Өнөөдөр та биднийг дүүргээж. Ёс өнөөдөр та биднэртэй яриач. Аав танд баярлалаа. Бүх алдран танд багталтгай. Энэ цагийг танд татаж байна. Орж ирсэн сүнс болгоныг, орж ирсэн эзэмнээ зүрх болгоныг та чөлөөлж, та эдгэж, та урамшуулаарай. Есүс Христосийн нэрээр. Амен, амен, амен. Халелуя. Амен, халелуя. За нэмж орж ирсэн бүх хүмүүсийг эзэн үнэхээр ерөөн сахиж ямарваа нэгэн асуудал, ямарваа нэгэн өвчин, ямарваа нэгэн залбирал байгаа бол Назарын Есүс Христосийн нэрээр төгс эдгэрлийг холбож байна. Халелуя. Халелуя. За та бүхэнтэй Солонгос улсын Илсан хотоос мэдчилж байна. За одоо Илсан хотод 7 цаг, 6 цаг 58 минут болж байна. Тэгээд эзэнд талархъя. Халелуя. Шинэ газар, шинэ үд хаалгыг эзэн бидэрт бэлтгэж бас нээж байгаад үнэхээр эзэн талархаж байна. Халелуя. Эзэн таны амьдралч гэсэн шинэ үд хаалгыг нээх болтугай. Эзэн таны амьдрал шинэ түлхүүрийг, шинэ боломжийг эзэн таны амьдралд нээх болтугай гэж Есүс Христосийн нэрээр юрөөж байна аханд усраа. Та бүхний бүгдийг харсандаа маш их баяртай байна. Тэг үргэлж эзний үгээр сангаж, эзний үгтэй хамт байдаг та бүхэнд бас та бүхнийг урамшуулж байна. Эзэн та бүхэнтэй хамт, эзэн та бүхнийг үнэхээр ивэх болно. Халелуя. Монголд үнэхээр сайхан цагуудыг өнгөрөөлөө аханд усраа. Амен. Нийтдээ 2 сар гарan Монголд үйлчилсэн байна. 2 сар гарны хугацаанд бол яг тасралтгүй бид нар үйлчлэл хийсэн. Гайхалтай цагуудыг өнгөрөөсөн. Тэг бүх алдар нь бидний эзэн Есүс Христэд байх болтугай. Амен. 7 сарын 9-нд Америк нэгдсэн улсаас гэрээсээ гараад бид нар одоо яг бараг 3 сар болох чинь. Тэгээд гайхалтай үйлчлэлүүдийг Монголд хийлээ. Ялангуяа сүүлийн 9 сар. Амен. 9 сарын 1-ээс 9 сарын 21 хүртэл 21 хоногийн сэргэлтийн цуглааныг Монголд хийсэн. Гайхалтай сэргэлт явагдсан. Гайхалтай гал дүрлэлтсэн байгаа аханд усраа. Тэдгээр өдрүүд бол маш гайхамшигтай өдрүүд байсан. Амен. Халелуя. 9 сарын 20-нд бид нар бас Аврора хотел дээр 10 дугаар Аврора хотел дээр бас гайхалтай конференсыг хийсэн байгаа. Маш олон хүмүүс бас хамрагдсан, маш олон хүмүүс эдгэрсэн, чөлөөлөгдсөн, эзний шинэ галыг бас авсан байгаа. Халелуя. Тэгээ тэр галыг хүртэл эзэн таны амьдрал дээр та хэрвээ 21 хоногийн сэргэлтийн цуглаанд хамрагдаагүй ч гэсэн эзэн тэр галыг бас таны амьдралд бас үнэхээр хөтлөх болтугай. Таны амьдралд бас өгөх болтугай гэж Есүсийн нэрээр бас юрөөж байна. Аханд усраа биднэрт гал хэрэгцээтэй аханд усраа. Амен. Биднэрт шинэ гал хэрэгцээтэй байгаа аханд усраа. Үнэхээр гал гэж юу юм бэ аханд усраа? Ариун сүнсний гал бол өөрчлөлтийг авчирдаг. Бид нар дагалдагчрыг мэднэ шүү дээ. Тэд Есүс Христийг загалмай дээр цовдлогдох үеэр тэд ямар хулчгар, ямар айдастай байлаа. Тэд нэг өрөөнд тийм үү бүгдээрээ нэг өрөөнд орж хаалгаа түгжээд тэд айж чичирч байсан бол харин дараа нь яасан бэ? Ариун сүнсний галыг авсныхаа дараа тэд маш зөрөгтэй болсон байгаа аханд усраа. Загалмай дээр цовдлогдох үед Питер 3 удаа урууж байсан бол Есүс Христээс. Харин ариун сүнсний галыг авсны дараа Питер тийч маш зөрөгтэй болж 3,000 хүний өмнө тийч яасан бэ? Зөрөгтэйгоор номлож байсан юм а. Тэд Үйлс номын 4-р бүлэг дээр тэд зөвлөлийн өмнө очиход хүртэл тэд ямар ч айдсгүйгээр бид хүний үгийг сонсох уу, бид Бурхны үгийг дагах уу гэж тэд маш зөрөгтэй болсон юм а. Тэд яаж зөрөгтэй болсон бэ? Тэд яаж хүчтэй болсон бэ аханд усраа? Тэр бол ариун сүнсний гал юм аханд усраа. Би та бүхнийг ариун сүнсний галд уриалж байна. Та бүхэн галтай байгаарай. Хүчтэй байгаарай. Та үнэхээр хүчтэй галтай байхын тулд аханд усраа
ариун сүнсний гал танд хэрэгцээтэй. Амен. Халелуя. Өнөөдөр эзэн танд ариун сүнсний галыг өгөх болтугай. Эзэн танд хүрч, эзэн таныг сэрээх болтугай ахын дүүснэ. Тэнд Иерусалимын ойролцоо цугларсан 120 ахын дүүснэ. Тэд Маркийн дээвэр дээр цугларсан ахын дүүснэ. 120 хүмүүсийн дээр ариун сүнс бууж ирж, ариун сүнс тэдний савыг дүүргэх үед тэд ариун сүнсээр дүүрсэн юм ахын дүүснэ. Тэд бэлтгэсэн ахын дүүснэ. Тэд өөрсдийгөө залбиралд болон мацаг барилт залбиралд өөрсдийгөө өдөр болгон зориулж байсан. Та өөрийнхөө савыг бэлтгэж байна уу? Та ариун сүнсийг галыг авахд бэлнэ үү? Ахын дүүснэ. Ариун сүнс та нарт ирэхэд та нар хүчийг олно гэсэн байна. Үйлс номын 1:8-д. Ахын дүүснэ. Есүс Христийн хамгийн сүүлчийн энэ дэлхийгээс явхаас өмнө хэлсэн үг бол ариун сүнс та нарт ирэхэд та нар хүчийг олно гэсэн байна. Ахын дүүснэ, та хүчийг олохыг хүсэж байна. Яагаад гэвэл гэхээр зөвхөн ариун сүнсээр дамжиж хүч ирнэ гэдгийг Есүс Христ хэлсэн байна. Ахын дүүснэ. Бид тэгвэл яаж ариун сүнсээр дүүрэх вэ? Бид бэлэн байх хэрэгтэй. Та залбираарай. Та мацаг бариарай. Та эзний үгийг уншаарай. Та хүсэн тэмүүлээрэй ахын дүүснэ. Амен. Та хүсэн тэмүүлэх үед ариун сүнс танд өөрийн галыг өгөх. Ариун сүнс таныг галыг өгөх болно ахын дүүснэ. Та галыг авахаас өмнө өөрийгөө тосоор бэлтгээсэй гэж хүсэж байна. Тосоо бэлтгээсэй ахын дүүснэ. Халелуя. Би та бүхэн өнөөдөр Матай номын 25-ын 1-ээс 13-ыг ахын дүүснэ уншчихъя. Өнөөдөр бид нар 2-р хаад 4-р бүлгийн 1-ээс 7-г өнөөдөр бид нар үзэх болно. Гэтэ тэрнээс өмнө ахын дүүснэ. Хамтдаа Матай номын 25-ыг хамтдаа гаргацгаая. Матай 25. Ахын дүүснэ, бид галыг авахын тулд бид тосыг бэлтгэх хэрэгцээтэй байна ахын дүүснэ. Халелуя. Та тос бэлтгэх үед тэр гал удаан асна гэдгийг битгий мартаарай ахын дүүснэ. Амен. Битгий мартаарай. Эзэн таныг улам удаан он жилүүдэд таны гал ассан байгаасаа гэж хүсэж байгаа. Гал яадаг вэ? Бусад руугаас дамжуулдаг байгаа ахын дүүснэ. Би таны гал асаасаа нэгдүгürt, хоёрдугаарт бусад руугаа тэр галыг дамжуулаасаа гэж хүсэж байна ахын дүүснэ. Тэр 120 хүмүүс эхлээд ариун сүнсээс галыг авсан. Тэгээ бусад руугаа тэд дамжуулсан байна. Халелуя. Өнөөдөр тэр гал хүртэл дамжсаар байна. Тэр 120 хүн дээр ассан гал өнөөдөр хүртэл бидний донд ассаар байна гэдгийг битгий мартаар ахын дүүснэ. Бид нар 9 сарын 1-ний 9 сарын 21-нд бид нар гайхалтай галыг Улаанбаатарт асаасан. Халелуя. Тэр галд оролцсон бүх хүмүүсийг эзэн үргэлжлүүлэн хэрэглэх болтугай. Ахын дүүснэ, тэр гал өнөөдөр Илсан хотод ирсэн байна ахын дүүснэ. Өнөөдөр Илсан хотод байгаа монголчуудыг, өнөөдөр Илсан хотод байгаа эзний хүмүүсийг, Солонгост байгаа тэр хүмүүсийг эзэн ариун сүнсний галыг дамжуулах болтугай. Тэдэнд өгөх болтугай. Халелуя. Ребекете ребешите ребекете ребесе. Есүсийг гэсэн гал ахын дүүснэ. Эзнийг гэсэн гал, үннийг гэсэн гал ахын дүүснэ. Халелуя. Ребекете ребешите ребесе. Таны амьдралд шин гал эхлэх болтугай. Таны амьдралд шин ариун сүнсний гал асах болтугай Есүс Христийн нэрээр. Гал ас. Халелуя. Таны зүрх сэтгэлд шин гал асах болтугай. Та унтарсан байж болно. Та гуниглсан байж болно. Эдгээр өдрүүдэд та чимээгүй байсан байж болно. Харин би танд хэлж байна. Таны гал асах үед та чимээтэй амьдрах болно ахын дүүснэ. Тэр 120 хүмүүс чимээгүй дээд өрөөнд залбирч байсан байгаа. Тэд чимээгүй хүнээр залбирч байсан. Тэд өөр хэнийг ч оруулахгүй 120-уулахнаа хаалгаа хаагаад тэд нэр залбирч байсан. Харин ариун сүнсний гал бууж ирэх үед тэд чимээ гаргаж эхэлсэн байгаа. Тэр дуу чимээ Иерусалим даяар тэд нар сонсогдож эхэлсэн байгаа ахын дүүснэ. Та юу яриад байгааг ойлгохгүй байж магадгүй ахын дүүснэ. Би та бүхэнд хэлж өгье. Ребекете ребешите ребекете ребесе. Рабаката рабасе. Үйлс номын 2-р бүлгийн 1-р ишлээс Пентекостын өдөр болоход тэд цөмөөрөө нэг газар цугласан байлаа. Хүчит хууль салхи мэт чимээ тэнгэрээс гинт гарч тэдний сууж байсан байр бүхэлдээ үүнд автжээ. Тэгтэл
галын мэд хуваагдсан хилүүд бий болон хүн нэг бүр дээр буугаа гэсэн. Галын мэд хуваагдсан хилүүд бий болон хүн нэг бүр дээр тэр галын мэд хилүүд буусан байна. Ийхүү тэд бүгд ариун сүнсээр дүүрч мөнөөх сүнсээр дамжуулан өгдсөнийг харь хэлээр ярьж эхлэв. Тэр цагт Тэнгэрийн доорх үндэстэн бүрээс сүсэгт юдэчүүд Иерусалимд амьдарч байж энэхүү чимээнээр үе олон цугларч өөрсдийнх нь төрлөх хэлээр тэдний ярихыг сонсоод ихэд гайхжээ. Гайхаж алмаарсан тэд энэ ярьж байгаа чинь бүгд галилчууд биш үү? Гэтэл бид төрлөх хэлээр маань хүмүүр ярихыг сонсох нь юу вэ? Медчүүд, Партчууд, Эламчууд, мөн Месопотам, Юдэ, Каппадок, Понт, Аз, Пүрүг, Памфул, Египт ба Күрэний хавийн Ливийн хэсэг суугчид болон Ромоос иргэсэд болох юдэчүүд бас шинэ итгэлтнүүд, Кретчүүд, Арабууд бид нар Бурхны аавга үйлсийн тухай тэдний яриаг өөр өөрийн хэлээр сонсоцгоолаа гэв. Тэд бүгд гайхшин алмаасаар өөр хоорондоо энэ юу гэсэн үг вэ гэцгээвэ гэсэн. Халелуя. Тэд ариун сүнсээр дүүрээ тэд нар яасан бай. Тэр галыг аваад ариун сүнсийг галыг авсаага тэд нар яасан. Тэд нар харь хэлээр ярьж эхэлсэн байна. Тэд нар чимээгүй залбирчсан бол тэд нар ариун сүнсийг галыг авсны дараа ариун сүнсээр дүүрсний дараа тэд нар чимээтэй болж эхэлсэн байна. Тэр дуу чимээг нь яасан бэ? Иерусалим даяар маш олон хүмүүс тэр дуу чимээг сонсож Бурхны аавга үйлсийн тухай тэд нар өөр өөрсдийн хэлээр сонссон байгаа ханд үсраа. Бид ариун сүнсээр дүүрэх үед бид нар яадаг вэ? Бид ариун сүнсийг галыг авах үед бид нар яадаг вэ ханд үсраа? Бид нар зогсож чаддгүй. Бид нар чимээ гаргаж эхэлдэг ханд үсраа. Аханд үсраа. Та ариун сүнсээр дүүрээрэй. Аханд үсраа. Та ариун сүнсээс шинэ галыг аваарай ханд үсраа. Халелуя. Та тэгээд он удаан жил асаж чимээ гаргаж Есүсийн тухай тунхаглаж та улсаас улс руу хаалгаас хаалга руу та хотоос хот руу явж эзний сайн мэдээг тараагчдар болоосоо гэж хүсэж байна. Халелуя. Бид манай гэр бүл Америкээс гараад бид нар Улаанбаатар руу очсон байна. Улаанбаатараас гараад бид нар яасан Эрдэнэт рүү явсан, Дахран руу явсан, Булган руу явсан, Хөвсгөл рүү явсан. Бид нар Мөрөн рүү явсан, бид нар Тариалан руу явсан, бид нар яасан бэ? Бид нар цаашаа явсан, бид нар шөнийн зах руу очсон, бид нар 10 дугаар хурал руу очсон. Дараа нь бид нар өнөөдөр Өмнөд Солонгост ирээд бид нар Илсан, Инчоноос Илсан гэдэг газар ирчээд сууж байна аханд үсраа. Халелуя. Өнөөдөр Есүс Христ айлаас айл тунхаглагдаасаа гэж Есүс Христийн нэрээр тунхаглаж байна аханд үсраа. Эзэн таныг хэрэглэх болтугай. Эзэн таныг голохгүй гэдгийг бити мартаарай аханд үсраа. Халелуя. Бидний эзэн бол бүтээгч эзэн юм а. Бидний эзэн бол биднийг босгогч эзэн юм а. Бидний эзэн бол жинхэнэ бурхан эзэн юм а. Аханд үсраа. Есүс Христ таны төлөө, таны зовлонгийн төлөө, таны өвчний төлөө, таны ичгүүрийн төлөө аханд үсраа Есүс Христ загалмай дээр цовдлогдсон юм а. Есүс зүгээр загалмай дээр цовдлогдоогүй гэдгийг битгий мартаарай. Маш учиртай цовдлогдсон гэдгийг аханд үсэр санаж өдөр болгон санаж амьдраасаа гэж та бүхнийг урамшуулмаар байна аханд үсраа. Халелуя. Есүс танд хайртай. Есүс таныг хурдан босоосоо, хурдан өндөгөөсөө, хурдан өөрийн эзэн бурхандаа үйлчлээсэ гэж хүсэж байна. Халелуя. Өнөөдөр энэ лайваар дамжуулаад бас олон хүмүүс босон байгуулагдаж байгаад эзэнд талархаж байна. Халелуя. Эзэн Есүс алдаршиг болтгоо аханд үсраа. Амен. Халелуя. Та тэгээд хамт байгаал найз нөхөд рүүгээ дамжуулж шеэрлэж аханд үсраа. Энэ бичлэгийг олон хүмүүс тараагаасаа гэж хүсэж байна. Аханд үсраа. Амен. Нэг ч гэсэн өнөөдөр сүнс аврагдах болтгоо аханд үсраа. Та шеэрлээд хин нэг нь миний шеэрлсэн энэ лайвыг үзээд нэг ч гэсэн хүн Есүсийг хүлээн авах болтгоо аханд үсраа. Энэ бол маш том шагнал шүү. Маш том үйлс шүү аханд үсраа. Амен. Амен. Аханд үсраа. Тэд ариун сүнсээр дүүрснээр. Тэгээд тэд нар энэ 120 хүмүүс бүр гайхалтай ажлуудыг хийдэг байгаа. Энэ 120 хүмүүс тэд нар цаашаа явж айлаас айлд орж тэгээ маш олон хүмүүс аврагдаж нөгөө ариун сүнсээр дүүрсний дараа яасан бэ? Питер босож нөгөө сандарч айж хулчиж ирсэн Питер яасан бэ? Үргэлжлүүлээд уншихад харин тэгээд 13 дээр нэгсэн зарим нэг нь шоолж ирсэн.
Зарим нэг хүмүүс чиний итгэлийг хараад, таны итгэлийг хараад шоолдог мэдхгүйгээсээ болоод. Ахын дүүсраа битгий сэтгэлээр унаарай. Ахын дүүсраа битгий бууж өгөөрэй. Зарим тохиолдолд бид нар маш нандин зүйлээ авралыг хүлээн авсныхаа дараа бид нар хүмүүст хуваалцдаг. Харин зарим нэг нь хүлээн авдаг. Харин зарим нэг нь таныг хараад шоолдог ахын дүүсраа. Битгий санаа зов. Битгий ич. Эзнээс хизээш битгий ич ахын дүүсраа. Харин урамтай зоригтойгоор үргэлжлүүлэн сайн мэдээг тараасаар байхын дүүсраа. Амен. Тэд амтд дарсан согтцгоо штэ гэж зарим нь шоолвоо гэсэн. Харин Питер 11-ийн хамт босоод дууга өндөрсөн. Тэдэнд тунхаглаж Юудын ирчүүд, Иерусалимын бүх оршин суугчдаа үүнийг та нар мэдтэгвэ. Үгийг минь сонор дот тугай. Та нарын бодсончлон эд согтуу бишээ гэсэн. Халелуя ахын дүүсраа. Питер бол Есүсээс 3 удаа урвж исэн. Тэр бүр гутарч маш сонирн болж исэн. Харин тэр ариун сүнсийн галыг авсны дараа, ариун сүнсээр дүүсний дараа Питер маш зоригтой болсон байна. Та зоригтой болмоор байна уу? Та хүчтэй болмоор байна уу ахын дүүсраа? Битгий санаа зов. Та зөвхөн эзэнд итгэж ариун сүнсээр дүүрэх ахын дүүсраа. Өнөөдөр та саваа бэлтгэх ёстой ахын дүүсраа. Амен. Та зүрх сэтгэлээ бэлтгэх ёстой ахын дүүсраа. Таны хандлага чухал ахын дүүсраа. Та зүрх сэтгэлээ бэлдсэний дараа эзэн цаг нь болохоор ариун сүнсийг таны дээрээс судгах болно. Халелуя. Ариун сүнсээр дүүрсний дараа та Питер мэт маш зоригтой болох болно ахын дүүсраа. Маш мэрэгэн оюухантай болох болно. Таны амт чинь туслагдах болно ахын дүүсраа. Урд нь Питер юу ярихаш мэдэхгүй байсан. Өө чи Есүстэй хамт байсан штэ гэхэд хараал тавин Библиэлд бүр Питрийг хараал тавин худлаа ярьж байлаа гэж бичсэн байгаа. Тийм үү? Харин ариун сүнсээр дүүрсний дараа Питер маш зоригтой босож байна. Маш зоригтойгоор босож тэнцээ яасан бэ? Эд согтуу бишээ гэдгийг тэнцээ илэрхийлж байна. Заримдаа бусад хүмүүс хариул. Заримдаа хүмүүс ойлгохгүй улмаас таныг шоолжиж магадгүй. Та зоригтойгоор хариул бусдад. Амен. Хандусраа. Бид үргэлж ариун сүнсээр дүүрэн баймаар байна. Хандусраа. Бид үргэлж дүүрэн байвал хандусраа бидний амьдрал маш бүтээмжтэй байх болно. Маш өдөр хоногийг бид маш зохистой өнгөрөх болно хандусраа. Цэвүүн цаг айсгүй. Хандусраа. Цэвүүн цаг айсгүй. Өнөөдөр бид нар маш хурдтай энэ дэлхийн ертөнц өөрчлөгдөж байгааг бид нар харж байна хандусраа. Та нар Хятадыг, Америкийг тэр хөгжилтэй улсуудыг энэ Солонгосыг харах юм бол хандусраа. Бараг гудамжинд нь робот алхаж байна. Кофе шопуудаар нь аливаа робот хүнийг оруулсан байна хандусраа. Энэ бол цаг хугацааны асуудал. Ахандусраа одоогоос 10 жилийн дараа энэ дэлхийн ертөнц маш өөр тишээ чиглэх болно. Тийм учраас өнөөдөр бид нар итгэж ахандусраа бэлэн баймаар байна. Өнөөдөр итгэж бид нар зүгээр нэг суумааргүй байх ахандусраа. Ирэх 5 жил итгэж бидний хувьд маш чухал 5 жил ирж байна ахандусраа. Тийм учраас John Баяр Ministry манай үйлчлэл, John Баяр үйлчлэл маань ахандусраа ирэх 5 жилийг бид нар маш завгүй үйлчлэнэ гэж бид нар яасан бэ? Бид нар төлөвлөгөө зохиож байна. Бид нар залбирч байна. Эзнээс гуйж байна, хашгирч байна. Энэ 5 жил та биднийг маш хүчтэйгээр та хэрэглээч. Та бидний суурийг маш сайнаар тавьж өгөөч. Бид нар сүүл биш, бид нар толгой болж амьдрмаар байна гэж ахандусраа. Маш хурдан энэ ертөнц хувьсаж байна. Өнөөдөр та би хөгшин дараагийн 10 жил надад нэг тийм хамаатай биш ээ гэж бодож байгаа бол та эндүрч байна. Ахандусраа. Та өөр хүүхдүүдийн талаа, та хойч үеийн талаа та энэ 5 жил зогсох ёстой гэдгийг би та бүхэнд хэлмээр байна. Амен. Халелуя. Эзэн биднийг толгой байгаасаа гэж хүсэж байгаа. Харин бид сүүл биш юма гэдгийг бид нар мартаж болохгүй махан дусраа. Амен. Бид бол толгой, сүүл биш. Халелуя. Харин Питер 11-ийн хамт босоо дууга өндөрсөн тэдэнд тунгалж Юудын ирчүүдээ, Иерусалимын бүх оршин суугчдаа үүнийг та нар мэдтэгвэ. Үгийг минь сонорттугай. Та нарын бодсон шиг эд согтуу биш ээ. Тэгээж дөнгөж өдрийн 3 дугаар цаг болж байна. Энэ нь иш үзүүлэгч ёёолоор дамжуулан
Бурхан айлдахдаа эцсийн өдрүүдэд би сүнсээ бүх мах бод дээр цутгана. Хөвгүүд охид чинь иш үзүүлж, залуус чинь үзэн, хөгшчүүл чинь зүү зүүдлэх болно гэсэн. Ахын дүүсраа. Эцсийн өдрүүдэд эзэн өөрийн сүнсийг бүх мах бод дээр цутгана гэж байгаа. Ахын дүүсраа. Ахын дүүсраа та бэлэн бай. Таны сав бэлэн үү? Таны зүрх сэтгэл бэлэн үү ахын дүүсраа? Та хэрвээ бэлэн бол эзэн өөрийн сүнсийг тань руу асгахад бэлэн байгаа ахын дүүсраа. Та битгий шашинжаар Есүсийг ирэх өдөр хоногуд ойрцоор байхад ахын дүүсраа. Та иш үзүүлэгч итгэхгүй, та үзэгдэлч итгэхгүй, та зүүдэнч итгэхгүй, та битгий улам илүү шашинжаар ахын дүүсраа. Дэндүү теолог гэд ахын дүүсраа. Та өөрийн доторуугаа ариун сүнсийг битгий бөхөөгөөрэй. Харь хэлээр ярих нь буруу. Иш үзүүлэх нь буруу. Зүү зүүдлэх нь буруу. Хаж. Ахын дүүсраа та ингэж хэлээ, та магадгүй өөрийнхөө сүм чуулганы хүмүүсийг ч гэсэн та сүнсийг нь битгий бөхөөгөөр ахын дүүсраа. Та өөрийнхөө эргэн тойрны хүмүүсийг, та өөрийгөө ч гэсэн үр хөвгдүүдэд битгий шашинжуулаар ахын дүүсраа. Өнөөдөр бид нар Солонгост ирсэн байна. Хамгийн харамсалтай нэг Солонгост байгаа нэг гашуун үнэн зүйл нь юу вэ гэхээр Солонгосын залуу үеуд алга болсон. Яагаад вэ гэхээр өвгчүүд нь, эмэгчүүд нь тэд дэндүү шашинсан. Тэд дэндүү теолог гэд. Заавал сурах ёстой. Заавал боловсрох. Мэдээ сурч боловсрох нь бол маш чухал ахын дүүсраа. Тэ заавал ингэж өөрийн бодол шигээ тэд нар айшилж. Тэд нар зарим тохиолдолд яг тийм еврейчүүд шиг ахын дүүсраа. Хууль гэж өөрсдөө ч хуулиа сайн мөрддгүү мөртлөө тэд нар хууль гэж. Тэд нар фарисеучуд болон садукеучуд маш тийм шашинлаг байсан байгаа ахын дүүсраа. Ахын дүүсраа та садукей болон фарисеучуд шиг тийм шашинлаг байх юм бол та ариун сүнсний гайхалтай ажлуудыг үнэхээр та сонсож харж чадахгүй өөрийнхөө амьдрал дээр. Та сүм чуулган дээр ч гэсэн тийм зүйлүүдийг харах боломжгүй. Тэм учраас ахын дүүсраа. Үйлс номон дээр юу гэжсэн бэ? Эд ариун сүнсээр дүүрэх үед тэд нар гайхамшгуудыг хийж эхэлсэн байгаа. Бурхан айдсан байна ахын дүүсраа өөрийнхөө үгэн дээр. Зарим тохиолдолд та эзний үгийг даган мөрдөөч. Битгий шашинжиж амьдраач. Ахын дүүсраа. Тэм учраас ариун сүнс таны амьдралд гайхалтай зүйлсүүдийг ариун сүнсний гайхалтай зүйлсүүдийг харах амьдралдаа боломжгүй байна. Та эдгэрлийг, чөлөөлтийг, та бурхны гайхамшгуудыг та өөрийн амьдрал дээр харж чадахгүй байгаа. Яагаад вэ гэхээр таны зүрх сэтгэл чинь дэндүү хатуурсан учраас, таны савчин чулуугаар дүүрсэн учраас ахын дүүсраа. Та ариун сүнсний гайхамшигтай ажлуудыг үнэхээр харах боломжгүй байна. Би та бүхэн дахин уншчихъя. Үйлс намын 2 дугаар бүлгийн 17-оос бурхан айлдахтай ахын дүүсраа. Бурхан өөрөө айлдаж байна. Эцсийн өдрүүдэд би сүнсээ бүх мах бод дээр цутгана гэсэн. Халелуя. Бүх хүн төрлөختөн дээр ахын дүүсраа өөрийг нь хүлээн зөвшөөрсөн, өөрийнхөө савыг бэлтгэсэн, Есүс Христэд итгэж аврагчаа гэж хүлээн зөвшөөрсөн. Есүс Христ миний бүх гмийн өмнөөс загалмай дээр цовдлогдсон. Есүс Христ миний гмийн өмнөөс загалмай дээр цовдлогдож үхэж нас бараад 3 хоногийн дараа дахин амилсан. Зөвхөн Есүс Христээр дамжиж итгэж хүрэх юм байна. Зөвхөн аврагдах юм байна гэж хүлээн зөвшөөрсөн, зүрхэндээ итгэсэн, амаараа тугагсан бүх хүмүүстээр ариун сүнс цутгана гинэ. Ахын дүүсраа. Бүх хүмүүстээр гэдгийг битгий мартаарай. Өнөөдөр эзний үгийг та сонсон хүлээн аваарай. Тун удахгүй дайсан гарч ирж бид нар өөрсдийн Библийг хүртэл чөлөөтэйгээр уншихгүй байхч боломжууд гарч иж магадгүй шүү ирээдүйд. Ахын дүүсраа. Би та бүхэнд хэлж шүү. Харин өнөөдөр бид нар Библийг чөлөөтэй уншиж байгаа энэ цаг мөчтөр та Библийг уншаарай. Ахын дүүсраа. Ариун сүнс таныг удирдах, өөрөө таныг чиглүүлэх болтугай ахын дүүсраа. Үйлс намын 2:17-д юу гэсэн? Бурхан айлдахтай эцсийн өдрүүдэд би сүнсээ бүх мах бод дээр цутгана гэсэн. Халелуя. Эцсийн өдрүүд яг одоо ирчээд байна ахын дүүсраа.
Та магадгүй зарим нь эцсийн өдрүүд бишээ бид нар үргэлжлүүлэн удаан амьдрна гэж бодож байна уу? Ахын дүүс эцсийн өдрүүд ойртсон байна. Есүсийн ирэх цаг маш ойрхон байна. Ирэх 20 жил, 30 жил, 40 жил ахын дүүсраа Есүсийн ирэх цаг нь болсон байна. Эцсийн өдөр гэж одоо цаг үеийг хэлж байгаа. Одоо цаг үе дээр эзэн өөрийн сүнсээ бүх мах бодит дээр цутгаж байгаа. Өнөөдөр энийг хүлээж авч байгаа хөвгүүд охид энэ ч үгүйс хөвгүүд охид чинь иш үзүүлнэ гэсэн. Хандуусна. Та хүсэмжлэр. Та иш үзүүлгийн хүсэмжлэр ахын дүүсэр. Амен. Залуус чинь үзнэ гэсэн. Хөгшчүүл чинь зүүдлэх болно. Халелуя. Эцсийн өдрүүдэд би сүнсээ бүх махад дээр сутна. Хөвгүүд охид чинь иш үзүүлж, залуус чинь үзэгдэл үзсэн, хөгшчүүл чинь зүүдлэх болно. Ир им гэлгүй боолуудынхаа дээр хандусраа. Бурхан нэгдүгээрт ялгарладгүй гэдгийг энэчээс хараарай. Ир им гэлгүй боолуудынхаа дээр тэр өдрүүдэд би сүнсээ цутгана. Тэд иш үзүүлэх болно гэсэн. Халелуя. Бид ариун сүнсээр дүүрэх үед яадаг вэ? Бид иш үзүүлдэг. Бид үзэгдэл үздэг. Бид зүүдэлдэг. Хандусраа. Энэ бол зүгээр нормал зүйл. Нормалын зүйл хандусраа. Энэ бол зүгээр бидний итгэгч бидний байнгын хийж байх зүйлүүд байгаа. Итгэгч хүн болов. Ариун сүнсээр дүүрсэн хүн болов хандусраа. Тийм учраас би таныг өнөөдөр саваа бэлтгээсэй гэж хүсэж байгаа. Өөрийнхөө өнөөдрийн хог новшоор дүүрсэн энэ саваа та цэвэрлээрэй. Шашинжуулсан, хатуурсан. Ахын дүүсраа худал хуурамгаар дүүргэсэн. Өнөөдөр үнэн баймаар байна ахын дүүсраа. Өнөөдөр та үнний хойноос зүтгэдэг, үнний хойноос ам тэмцдэг. Тийм хүмүүс байгаасаа гэж би та бүхнийг хүсэж байна. Есүс Христийн нэрээр ахын дүүсраа. Эцсийн өдрүүдэд бас яана гэсэн би дээр тэнгэрт совин ёр, доор газар тэмдгүүдийг өгнө гэсэн. Ахын дүүсраа. Бидний эзэн бол ярьдаг. Ахын дүүсраа. Үнэхээр Монгол итгэгчдэр биднийг шашин гэдэг бузар морийн сүнс. Өнөөдөр бидний эзэн юу ч хийдгүй юм шиг. Бидний эзэн юу ч хийдгүй, ярьдгүй юм шиг хүмүүс биднэрт ойлголтыг өгөөд байгаа ахын дүүсраа. Бидний эзэн бол тэмдгүүдийг өгдөг бурхан. Бидний эзэн бол амьтай бурхан. Бидний эзэн бол биднэртэй ярьдаг. Биднэртэй чөлөөтэй ярьдаг, тунхагладаг. Ахын дүүсраа. Эзэн бурхан руу одоо ойртцгоо. Одоо эзэн бурхан руу ойртоод одоо жоохон амьтай итгэгч нар байцгаа ахын дүүсраа. Амен. Одоо жоохон амьтай итгэгч нар байцгаа. Ирүүл байцгаа. Одоо эзний төлөө шатъя, эзний төлөө үйлчлэе ахын дүүсраа. Амен. Ариун сүнсээр өдөрдүүлье. Өөрсдийгөө залбирал зориулъя. Өөрсдийгөө мацаг барилтанд зориулъя. Өөрсдийгөө бурхны үгэнд зориулъя ахын дүүсраа. Эзний үгтэй амьдарцгаая. Өөрсдийн савыг эзний үгээр дүүргий ахын дүүсраа. Амен. Тэгвэл та төлхөөрүүдийг авах болно. Тэгвэл та нууцуд нь суралцах болно ахын дүүсраа. Үнэхээр би залуу наснаас би 13 настайдаа би эзнийг хүлээж авсан байгаа. Тэгээ тэр цагаасаа би юу гэж итгэж юу гэж явсан бэ гэхээр би бүх амьдралаа Есүс Христийн төлөө амьдрах болно гэж. Миний амьдралын он цаг мөчөөд би эзний төлөө амьдрах болно гэж. Эзний төлөө амьдрал би эзний төлөө би өөхөх болно ахын дүүсраа. Амен. Тийм учраас би аль болохоор чадах бүх газруудаар би явж эзэн Есүсийг тунхаглах болно. Эзэн надад үе таалуудыг нээж өгөх болно. Би яв гэсэн улс олгон руу явна. Яв гэсэн хот олгон руу явна. Яв гэсэн сүм чуулган, сум аймаг, дүүрэг яв гэсэн газар руу явах болно ахын дүүсраа. Өнөөдөр би Солонгост би 4-р ирж байна. Энэ миний 4-р удаага би Солонгост ирсэн байна. Халелуя. 4 удаа би Илсанд очсон байна. Би энэ газар ч гэсэн би мишн би энэ газар зоригтой хараатай ирсэн. Чиглүүлэгтэй ирсэн байна ахын дүүсраа. Бид ариун сүнсээр дүүрэх үед бид нар ариун сүнсний хөдөлгөөнийг бид нар мэдэж амьдардаг. Ариун сүнсний дуу хоолойг бид нар сонсож амьдардаг байна. Тэгэх юм бол ариун сүнсний дуу хоолойг сонсоод ариун сүнсний дуу хоолойгоор үгээр та
замаа өдөртүүлж хэрэгжүүлж амьдрах юм бол та маш амжилттай энэ дэлхий дээр амьдрах болно. Ахын дүүсраа хамтдаа амжилттай амьдрцгаая. Хамтдаа үр бүтээлтэй амьдрцгаая ахын дүүсраа. Амен. Үнэхээр үр бүтээлтэй амьдрцгаая ахын дүүсраа. Тэгэх юм бол энэ дэлхийн ертөнцийн бид нар маш цөөхөн бид нар цаг хугацаагаар амьдарч байгаа ахын дүүсраа. Энэ дэлхийн ертөнцийн хүн төрлөختөнд оноогдсон цаг хугацаа бол зүгээр 70 жил, 75 жил шүү дээ. Та энэ өөрийнхөө биеийг маш сайн менеж хийж амьдэрсэн бол ахын дүүсраа та 75, 80, 85 амьдрна. Харин менеж хийж амьдраагүй бол та 55, 60 насна ахын дүүсраа. Өнөөдөр Монгол ирчүүдийн дундаж нас 60 нас байна. Монгол эмэгтэйчүүдийн дундаж нас ахын дүүсраа 70 нас байна ахын дүүсраа. Энэ бол маш цөөхөн. Тийм учраас ахын дүүсраа өдөр хоногийг үр бүтээлтэй амьдрцгаая. Есүс Христийн төлөө амжилттай амьдрцгаая ахын дүүсраа. Эзэн танд хүчийг өгөх болтугай. Ариун сүнс таны амьдралыг чиглүүлж өдөртөх болтугай ахын дүүсраа. Тийм учраас биднэрт саваа бэлтгэх хэрэгцээтэй байна. Таны сав үнэхээр хоосорч цэвэрлэгдэж ариун сүнсээр дүүрэн амьдраараа, саваа дүүргэж амьдраараа ахын дүүсраа. Санаа зовлтууд, шашинлаг байдлууд, айдас, янз бүрийн зүйлүүд таны савыг дүүргэсэн бол яг одоо Есүс Христийн нэрээр яг одоо цэвэрлэгээ та хийгээрэй. Эзний нэрээр бүх зүйлүүд цэвэрлэгддэг. Халелуя. Есүс Христтэй би айдсаар дүүрсэн байна. Би санаа зовлтоор дүүрсэн байна. Би шашинлаг байдлаар дүүрсэн байна. Хий хоосон зүйлсээр миний зүрх сэтгэл, миний сав дүүрсэн байна. Есүс Христтэй та яг одоо цэвэрлэж өөрийн ариун сүнсийг миний савд дүүргэж өгөөч. Есүс Христийн нэрээр. Амен. Халелуя. Та хамт байгуул амен гэж хэлэхгүй яа. Амен. Хамт байгуул хамт байна гэж хэлэхгүй. Хамт байгуул энэ бичлэгийг бас бусад руугаа шеэрлэж дамжуулаар ахын дүүсраа. Рабаката рабашитеребе кетеребеса. Залбирлаа илгээж байгаа та бүхний төлөө би үнэхээр залбирх болно ахын дүүсраа. Амен. Онцгой залбирал байгавал таваас явуулаарай. Онцгойлон залбирх болно ахын дүүсраа. Халелуя. Үргэлжлүүлийн эзэн юу гэсэн бэ? Эзний агуу цогж авсанд өдөр ирэхийн өмнө нар харанхуйлж сард цус мэт болно. Эзний нэрийг дууддаг бүхэн аврагдах болно хэмэв. Халелуя. Ахын дүүсраа. Хүн болгонд боломж байгаа гэдгийг бити мартаарай. Өнөөдөр хүн болгонд боломж байгаа. Өнөөдөр эзний нэрийг дуудах хүн болгоныг эзэн Есүс сонсдог гэдгийг бити мартаарай ахын дүүсраа. Амен. Тэм учраас эзний нэрийг дуудаарай. Та эзнийг дуудах үед та хариултаа авах болно. Өнөөдөр бид нар яагаад сэтгэл санаагаар гутран явдаг вэ? Яагаад вэ гэхээр бид нар эзнийг дуудаагүй, эзэнтэй яриаггүй болмас. Та эзнийг дуудаж дараагийнхаа улирлын та ажлыг эзнээс аваарай. Дараагийн улирал та юу хийх вэ? Эзнээс аваарай. Та эзнээс шинэ прожектуудыг бас аваарай. Та эзнээс чиглүүлгийг аваарай. Та эзнийг дуудаар ахын дүүсраа. Халелуя. Үйлс намын 22-22 Израиль нэрчүүдээ эдгээр үгсийг сонсоцгоо. Та нарын мэдсэнчлэг Бурхан та нарын дунд түүгээр үйлсэн хүчрхэг үйлс гайхамшиг болон тэмдгүүдээрээ Бурханаас та нарт илэрхийлсэн хүн нь Назарын Есүс бөгөөд тогтоогдсон шийдвэр ба үрдээс Бурханы мэдсний дагуу тушаагдсан түүнийг та нар хуйлгүй жүдийн гараар хадаж алсан. Тэрээр үхэлд атсаар байх боломжгүй тул Бурхан үхлийн шаналлыг устгаж түүнийг амьлуулав. Халелуя. Бидний эзэн Есүс Христ бол амьлсан Бурхан гэдгийг битгий мартаарай. Бид үүгээр дамжиж ахын дүүсраа. Есүс Христ үхлээс өөрийгөө амьлуулсан юм бол түүний эцэг Бурхан түүнийг үхлээс амьлуулсан юм бол ахын дүүсраа. Бурхан бидний амьдралд таны унсан гутарсан зүйлсүүдийг бусан байгуулах чадваргүй юм гэж юу? Та гутарсан бол, та унсан бол, та өвдсөн бол, та өр зээлэнд орсон бол, таны бизнес дампуурсан бол бүх зүйлсүүд чинь хэцүү зүйлсүүд чинь эзэн сэргэн босгож чадна, амьлуулна, босон байгуулна, ерөөн гэдгийг битгий мартаарай ахын дүүсраа. Амен. Есүс Христ үхлээс амьлсан юм шүү ахын дүүсраа. Есүс Христ бидний унсан, үхсэн бүх зүйлсүүдийг амьлуулах боломжтой гэдгийг битгий мартаарай ахын дүүсраа.
Хаалаа. Зөвхөн бидэрт итгэл хэрэгцээтэй, зөвхөн бидэрт эргэлт хэрэгцээтэй, зөв шийдвэр хэрэгцээтэй. Бурханыхаа өмнө ирээд эзэн минь одоо өнөөдрөөс би танд үйлчлэе. Өнөөдрөөс би таныг алдаршуулъя. Есүс Христос одоо намайг босгооч. Одоо надад хүчийг өгөөч. Одоо намайг өрөөгөөч. Одоо намайг санхүүгийн хэрэгцээг та надад өгөөч. Одоо намайг үр зээлээс гаргаж өгөөч. Одоо миний өвчнийг эдгэж өгөөч. Одоо миний хүүхдийн өвчнийг эдгэж өгөөч. Одоо миний гэр бүлийн асуудлыг, эхнэр нөхрийн асуудлыг, гэр бүлийн харилцааг та сайжруулж шийдэж өгөөч. Надад байгаа бүхий л асуудлыг та шийдэж өгөөч. Тэгвэл би танд үйлчлэе, би танд хэрэглэгдэе гэж Есүс Христосийн нэрээр залбирч байна. Амен. Ахын дүүсээ ингээ та босоорой. Есүс Христ үхлээс амьлуулах хүч Есүс Христэд тэр үхлээс амьлсан бол ахын дүүсээ таны асуудал биш юма гэдгийг жоохон таны асуудал ямар ч хүнд асуудал байсан асуудлуудыг эзэн бурхан бүгдийг шийдэ гэдгийг та ойлгож мэдж итгэесэй гэж хүсэж байгаа ахын дүүсээ. Амен. Халелуя. Халелуя. Ребекетеребсе. Халелуя. Халелуя. Бүгд хамтдаа 2:37 хамтаа уншия. 36-аас. Бурхан тиймээс та нарын цовдлсон тэр Есүсийг эзэнч хэрш болгосныг Израилийн айл бүхэн баттай мэдэгтэн. Халелуя. Ахын дүүсраа. Өнөөдөр Питер ариун сүсээр дүүрснийхаа дараа Питер саваа бэлтгээд тэнд байсан 120 хүмүүс саваа бэлтгээд ариун сүсээр дүүрсний дараа өнөөдөр Питер маш гайхамшигтай номлогч болсон ахын дүүсраа. Тэр урд нь айж имэж Есүсээс 3 удаа урмууч би Есүсийг танихгүй мэдэхгүй гэж хэлжсэн бол ариун сүсний дүүрсний дараа маш зоригтойгоор тэнд байсан хэдэн мянган хүмүүсийн өмнө амаа нээгээд номлосон баг ахын дүүсраа. Бид ариун сүсээр дүүрэх үед бид ингэж өөрчлөгддөг ахын дүүсраа. Амен. 37-оос Үйлс намын 2:37-оос сонсон зүйл нь тэдний зүрхийг хөндсөнд Питер болон бусад элч нарт ах トゥ нараа одоо израилчууд тэнд байсан нөгөө Есүсийн сайн мэдээ Есүсийн номлолыг сонссон хүмүүс одоо хэлж байгаа. Ах トゥ нараа бид одоо яах вэ гэж Есүсийг тэр дороо хүлээж авч байгаа. Бид одоо тэгвэл яах вэ гэсэн. Тэд ариун сүсээр дүүрээ тэд нар харь хэлийг сонссны дараа тэд нар гайхаж тэр харь хэлийг бусаддаа тайлбарласны дараа бид яах вэ гэсэн. Халелуя. Тийм учраас харь хэлээр бид нар харь хэлээр зоригтой ярих нь бидэд ашигтай байдаг ахын дүүсэн заримдаа. Харь хэлийг битгий яриг хүмүүс тэнийг мангараар чин дуудныг зарим хүмүүс хордог бол ахын дүүсэн үгүй. Энд харь хэлийг хинч хороогүй харин ариун сүсээр дүүрэхгүй. Тэнд Иерусалим даяар байсан бүх хүмүүс харь хэлийг сонссон байгаа ахын дүүсраа. Халелуя. Тэгээд тэд нар харь хэлийг сонссны дараа Питер босоод тэднийг тайлбарлан хэлсэн баг. Зарим хүмүүс тэр харь хэлийг сонсоо шоолж ирсэн. Харин тэр шоолж байгаа бүх зүйлсүүдийг номлолоор дамжуулан Питер номлож эхэлсэн. Дараа номлосны дараа тэнцээ байгаа хүмүүс зүрхэнд нь тэр номлол хүрээд одоо бид яах вэ гэсэн баг. Тэгсэн чинь Питер хариулж байна. Питер тэдэнд гимшиг түн гэсэн байна. Нэгдүгээр гимшиг түн. Хоёрдугаар хүн бүр Есүс Христосийн нэрээр баптизм хүртэцгээ гэсэн. Яагаад гимшиг түн гэж байгаа? Яагаад гэвэл саваа бэлтгэж байгаа. Саваа цэвэрлэж байгаа. Гимшлэр дамжуулж бид нар саваа цэвэрлэдэг. Хийсэн алдаа, бохирдсон бүх зүйлсүүдийг бид нар Есүс Христосийн нэрээр гимших үед гим нүглээ ойлгож, ухаарч дараа нь тэнцээс уучлаарай гэж гимшиж хэлж дахиж үлдэхгүй гэдгээ хүлээн зөвшөөрч ойлгох зүйл бол энэ бол гимшилт ахын дүүсраа. Амен. Тэгэд нэгдүгээр Питер хэлсэн байна. Нэгдүгээр гимш, хоёрдугаар хүн бүр Есүс Христосийн нэрээр баптизм хүртэцгээ гэсэн. Баптизм бол бид нар Есүс Христэд итгэснээ тунхагладаг гайхалтай усан баталгаа байгаа. Усан баталгаа. Энэ бол баталгаа. Бид нар Христэд итгэсэн гэдгээ. Есүс Христ бол миний амьдралын аврагч. Зөвхөн Есүс Христээр дамжиж бид нар аврагдана гэдгийг бидний сүнс би аврагдана гэдгийг хүлээн зөвшөөрөл юм аа. Есүс амьд надад бидний өмнөөс загалмаа дээр цовдлогдсон гэдгийг хүлээн зөвшөөрөл бол энэ бол тэгээд усаар баталгаа хүрч олон нийтэд одоо харуулсан тэмдэг юм ахын дүүсраа.
Нэгдүгээр гимш, хоёрдугаар хүмүүр Христийн нэрээр баптизм хүртэцгээ. Ингэснээр та нарын нүгэл уучлагдаж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно гэсэн. За одоо яаж чинь? Нэгдүгээр гимшээд баптизм хүртсэний дараа одоо яасан байна? Ариун сүнсний бэлгүүд урсаж орж ирнэ гэсэн. Халелуя. Та сава бэлтгэх үед аханд усраа. Та ариун сүнсний гайхалтай бэлгүүдийг авах болно. Иш үзүүлэх болно. Мэрэгэн оюун ухаанаар ярих болно. Мэдлэгийн үгсүүдийг авах болно. Та нар яах вэ? Гар тавьж өвчнүүдийг эдгэх болно. Та нар иш үзүүлэх болно. Үзэгдэл үзэх болно. Та гайхалтай бэлгүүд байдаг ариун сүнсний аханд усраа. Амен. Тэр бэлгүүдийг та сайн мууг ялгаж салгах болно. Аханд усраа гайхалтай ариун сүнсний бэлгүүд байгаа. Та ярьж сурах болно. Аханд усраа өнөөдөр Питер яаж гайхамшигтайгаар ярьж байна аханд усраа. Тэр ярих бэлэг аюулсуудыг авах болно аханд усраа. Тэ ариун сүнсээр дүүрэх үед сава бэлтгэсний дараа та гайхалтай ариун сүнсний бэлгүүдийг авах болно аханд усраа. Халелуя. Та ариун сүнсний бэлгийг авахыг хүсэж байна уу? Амен. Та ариун сүнсний бэлгийг авахыг хүсэж байна уу? Халелуя. Ариун сүнсний бэлгийг авах болно. Учир нь уг амлалт, энэ бол амлалт юм аханд усраа. Энэ бол амлалт юм аа. Учир нь уг амлалт та нар болон та нарын хүүхдүүдийн төдийгүй бас алсад байх бүгдийг бөгөөд манай бурхан эзнэр дуудагдсан болгоных билээ гэв. Халелуя. Энэ бол Есүс Христээр дуудагдсан болгоных энэ билэг авьяас. Амен. Тэр өөр олон үгээр гэрчлэн энэхүү гажууд үеийнхнээс аврагдах тун гэж тэднийг синхруулж байлаа аханд усраа. Халелуя. Би та бүхнийг бас синхрууллаа. Өнөөдөр тийм биз? Ийхүү түүний үгийг хүлээн авахсад баптизм хүртэцгээв. Халелуя. Тэр өдөр 3,000 орчим хүн нэмэгдэжээ гэсэн. 3,000 орчим хүн тэнцээ 120 хүн дээр 3,000 хүн нэмэгдсэн байгаа аханд усраа. Халелуя. Та сава бэлтгээд. Та ариун сава бэлтгэсний дараа ариун сүнсээр дүүрээд. Аханд усраа 120 хүмүүс 3,000 болж үржигдсэн бол нэг хүн та аханд усраа сава бэлтгэсний дараа танилуу бурхан 100 хүнийг илгээн, 200 хүнийг илгээн, 300 хүнийг танилуу илгээх болно аханд усраа. Хамтдаа сава бэлтгэе. Хамтдаа сава бэлтгэе аханд усраа. Эзэн таныг хэрэглэх болтугай. Эзэн таны савыг өөрийн сүнсээр дүүргэх болтугай. Халелуя. Халелуя. Тэд аханд усраа юу гэж хэлсэн байна? Ийхүү тэд Үйлс намын 2:4 дээр ийхүү тэд бүгд ариун сүнсээр дүүрч мөнөөх сүнсээр дамжуулан өгөгдсөнийг харь хэлээр ярьж эхэлвэ гэсэн. Ариун сүнсээр дүүрс. Халелуя. Нэгдүгээр та сава бэлтгээрэй. Хоёрдугаарт тэгээд ариун сүнсний дүүргэлтийг таавас. Халелуя. Эзэн та бүхнийг үнэхээр ерөөх болтугай аханд усраа. Эзэн та бүхнийг үнэхээр таны дээрээс өөрийн сүнсийг цутгах болтугай аханд усраа. Халелуя. Бүгд хамтдаа залбирцгаая аханд усраа. Аава танд баярлалаа. Бид таны өмнө ирж байна аханд усраа. Бидний зүрх сэтгэл, бидний сав чулуугаар дүүрсэн бол уйтгар гуниг, зовлон, шаналл, ичгүүр, шашинлаг байдал, айдас, хуурамч байдал, янз бүрийн зүйлээр бид нар энэ сава бохирдуулсан бол яг одоо энэ чулуунуудыг, энэ бохирдлуудыг бүгдийг авч цэвэрлж байна. Бид гимшиж байна хийсэн алдаануудынхаа төлөө эзэн минь. Есүс Христийн нэрээр бид үнэхээр гимшиж байна. Аава таны өмнө залбирч байна. Яг одоо та бидний зүрх сэтгэлийг цэвэрлэж угааж бидний савыг цэвэрлж өгч. Тэгээ ариун сүнсээ бид бэлэн байна. Та өөрөөр ажиллаар ариун сүнсээ. Бид таны дүүргэлтийг хүсэмжилж байна. Ариун сүнсээ та биднийг дүүргэж. Та биднийг дүүргэж. Ариун сүнсээ бид танаар хэрэглэгдхийг хүсэж байна. Апостолууд болон 120 хүмүүс ариун сүнсээр дүүрсний дараа гайхалтай ажлуудыг хийсэнчлэн та биднийг дүүргэж, та биднийг хэрэглээч. Ариун сүнсээ та биднийг хэрэглээч. Назарын Есүс Христийн нэрээр. Амен. Халелуя.
Эзэн та бүхнийг үнэхээр эвээх болтугай ахын дусраа. Би та бүхэнд хэлье, өнөөдрийн хичээл, өнөөдрийн номлол бол маш чухал номлол байлаа. Тийм учраас би таныг найз нөхөд рүүгээ шеэрлэж өгөөрэй гэж хүсэж байна. Өнөөдөр та зүрх болон лайкийг илгээгүй бол бид нар л зүрх болон лайкийг илгээгээр ахын дусраа. Амен. Халелуя. Би та бүхнийг бас гарахаас өмнө нэг зүйлд уриалж байна ахын дусраа. Ахын дусраа, та үнэхээр зоригтой, хүчтэйгээр эзэнд хэрэглэгдэж амьдраасаа гэж та бүхнийг урамшуулж байна ахын дусраа. Амен. Та эзэнтэйгээ ариун сүнстэйгээ та хамт байгаа ахын дусраа. Амен. Халелуя. Эзэн та бүхнийг үнэхээр ивэх болтугай. Өнөөдөр таны энэ үг таны зүрх сэтгэлд хүрсэн бол ахын дусраа. Амен. Би та бүхнийг үнэхээр манай үйлчлэлийг дэмжиж өргөөсэй гэж хүсэж байна ахын дусраа. Эзэнд өргөлийг өргөөсэй. Өнөөдөр энэ өөрсдийн хүлээн авсан үгээ өөрийнхөө амьдралд итгэвчүүлээсэй гэж хүсэж байна ахын дусраа. Амен. Эзний үг цаашид олон газруудаар магадгүй энэ Солонгост та үнэхээр хэрэглэгдэхийн төлөө ахын дусраа. Олон хотод байгаа Сөүлд байгаа, Илсанд байгаа, Бусанд байгаа, олон хотуудад байгаа монголчуудад биднийг очиж хүрээсэй гэж та хүсэж байгаа бол ахын дусраа. Та манай үйлчлэлийг дэмжээрэй. Ахын дусраа, бид нар маш өөрсдийн байсан маш олон санхүүг бид нар Монголд байгаа итгэгч нар болон бид нар Монголын үйлчлэлд зориулсан байгаа ахын дусраа. Амен. Монголд байгаа ахын дусар маань ч гэсэн Монголд байх хугацаан дээр маш сайн өргөссөн. Тэгээ бид нар ихэнх санхүүг ахын дусар бид нар өөрсдийн шинэ оффист зарцуулсан байгаа ахын дусар. Яг үг гэхээр Бурхны хаанчлалд, Бурхны үйлчлэлд ахын дусраа байр хэрэгцээтэй. Тэм учраас Соломон хаанаар дамжуулан эзэн өргөө хүртэл тэнцээ барьсан байдаг ахын дусраа. Амен. Бид эзний өргөөг барих хэрэгцээтэй. Эзэнд өргөө хэрэгцээтэй ахын дусраа. Тийм учраас бид нар Монголд очиод бидний хийсэн том ажлуудын нэг бол бид нар Бурхны өргөөтэй болсон байгаа. Жижиг оффистай болсон. Хажуудлынхаа офисыг бид нар яасан бэ? Бид нар тэлсэн байгаа. Тийм учраас та бүхнийг уриалж байна ахын дусраа. Та үнэхээр бидний Солонгост аяллыг дэмжээрэй. Оролцоорой. Гар бие оролцоорой ахын дусраа. Энэхүү үйлчлэлд оролцоогоо бас эзэн та бүхнийг үнэхээр өрөөх болно. Амен. Бид нар дараагийн хичээлдэр бид нар 2 дугаар хаадын 4 дугаар бүлгийн 1-ээс 7-г үзэх болно. Тэр эмэгтэйг Илишагаар дамжуулж өрөөгдсөн эмэгтэй. Тэр иш үзүүлэгчийн эхнэр байсан эмэгтэйг яасан бэ? Бид нар үр зээлтэй болчлоо. Бидэрт үнэхээр өрнөөсөө болоод миний 2 хүүхдийг боол болгон худалдаж авч явах гээд байна штэ. Бидний зээлдүүлэгч гэсэн. Тэгсэн чинь Илиша тэднийг яадаг вэ? Урамшуулдаг вэ? Та нарт юу байна вэ гэсэн. Тэгсэн чинь тэр эмэгтэй биднэрт жоохон тос байна гэдэг. Тэгвэл тэр тосоо байдаг. Та нар чадхаараа те. Та нар сав олоод ир гэсэн. Тэр саваа тэр эмэгтэй бэлтгэсний дараа яасан бэ? Маш олон өрөө төлөөд тэр насаараа амьдарч чадах дүүрэн тэр тосыг тэд нар хурааж авдаг ба. Ахын дусраа. Өнөөдөр та эзэнд өрөөгдөхийг хүсвэл та эзний ажилд зарцуулаарай. Зориулаарай. Тэгвэл эзэн үнэхээр таныг өрөөх болно шүү ахын дусраа. Амен. Халелуя. Хамтдаа эзэнд өргөцгөө ахын дусраа. Та үнэхээр эзэнд өргөөрэй ахын дусраа. Миний гарны доотлыг харах юм бол бид нар хаан банкны мэдээлэл хэрвээ та Америкээс үзэж байгаа бол бид нар зээлийн мэдээлэл байгаа. Эзэнд үнэхээр өргөөсэй. Эзний хаанчлал сайн мэдээнд та өргөөсэй. Тэгэх юм бол эзэн таныг 30, 60, 100 дахинаар үргэлжлүүлэн үржүүлж өрөөж таныг үр зээлнээс чинь гаргаж таныг гайхамшигтайгаар хангах болно. Эхлээд Бурхны хаанчлал болон зөв байдлыг тавьсан хүн болгон өрөөгддөг ахын дусраа. Би таныг үнэхээр өрөөгдөөсэй гэж хүсэж байна. Халелуя. Бүгд хамтдаа залбирая. Эзэн минь танд баярлалаа. Өргөл өргөсөн гар болгоныг та өрөөгөөрэй. Ажиллаарай, хангаарай, нэмэгдүүлээрэй. Аава танд энэ цагийн төлөө талархаж байна. Та бидний өргөсөн өргөл болгоныг хүлээн авч үнэхээр та өрөөгөөрэй. Есүсээ танд баярлалаа. Та алдарш. Есүсийн нэрээр. Амен. Халелуя. Тэгээд эзэн та бүхний үнэхээр өрөөх болтугай. Тэгээд комментэн дээр залбирлагдсан хүн болгоны төлөө уншиж байгаа пастор залбирх болно. Тэгээд манай гэр бүлийн Солонгост үйлчлэл, хангамжийн төлөө, хамгаалалтын төлөө үнэхээр энэ үйлчлэл гайхалтай үр жимстэй байхын төлөө та залбираарай. Эзэн та бүхнийг ивэх болтугай. Эзэн та бүхнийг
ерөөх болтугай. За шалом ахын дүүсраа эзэн та бүхнийг ивэг. Баяртай ахын дүүсраа. Удахгүй part 2-ыг саваа бэлтэг part 2-ыг та бүхэнд дамжуулах болно. Ойрын өдрүүдээс. Эзэн та бүхнийг ивэх болтугай.